Өмнөх засгийн газрын үед буюу уул уурхай хөндөлдөрийн сайдаар дашторж ажиллаж байхдаа ашигт малтмлын тусгай зөвшөөрөл болох сонгож шалгаруулалтын журмыг өөрчлөх 40-р тогтоолыг гаргасан байдаг. За ингэхдээ орон нутгийн хөгжлийг дэмжих зорилгоор орон нутгийн тусгай хэрэгцээний газартай давхцалтай эсвэл хууль бус олборлолтод өртсөн талбайтай давхцалтай сонгож шалгаруулалтын талбай нь давхцаж байвал тухайн орон нутагт үүссэн байгуулагдсан орон нутгийн өмчт болон орон нутгийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүдийн дунд ашиглалтын тусгай зөвшөөрөл олгох сонгож шалгаруулалтыг хязгаарлагдмал байдлаар зохион байгуулж болно гэж өөрчилсөн байдаг. За харин энэ журмын өөрчлөлтөөр орон нутгийн тусгай хэрэгцээнд давсан 7 газарт тусгай зөвшөөрөл олгсон байна. Өөрөөр хэлбэл орон нутг нь газраа хамгаалж тусгай хэрэгцээнд авчгаад байхад энэхүү журам гихчээр далаалган ухах боломжийг бүрдүүлсэн байна. Үүнд Сэлэнг аймгийн Орхон суманд Сэлэнг байгалийн нөөц компанид 549 га газрыг, Төв аймгийн Заамар сум Өвөрн аймгийн аманд Эрдэнсийн ирэг компанид 15541 га газрыг, Баян-Онгор аймгийн Баян өндөр Шинжинс суманд Ground Geo компанид 14397 га талбайг, Сэлэнг аймгийн Баян-Гол суманд мөн Сэлэнг байгалийн нөөц компанид 3924 га талбайг, Дорногой аймгийн Алтан Ширээ Дэлгэрэх сумдад Friendly Mining Consulting компанид 15823 га талбайг, Дорногой аймгийн Хатан Болог суманд Attica Construction компанид 49260 га талбайг, Сэлэнг аймгийн Баян-Гол суманд Баян Хишиг Хараа компанид 733 га талбайг олгсон байдаг. За хязгаарлагдмал тендер шалгуулалт нь бол нийт бол 5 удаа зохион байгуулсан. Үүнээс бол маргаантайгаар бол 2 нь бол буцчихад байгаа. 5 нь бол одоо ийм шүүхийн маргааны асуудалтай дагуулчаа явж байгаа. За үүнтэй холбоотойгоор зарим иргэн аж ахуй нэгжээс шүүхийн байгууллагад нэхэмжил гаргаад энэ асуудал шүүхээр ингээд хянагдаад явж байгаа. За уг нь хуулиндаа орон нутгийн тусгай хэрэгцээнд авсан газарт лиценз олгохыг хориглосон байдаг ч хуулинд байхгүй журмаар өнөөдөр ийхүү лиценз олгосон байна. За тиймдээ ч эдгээр олгосон лицензүүдийг эсэргүүцсэн нутгийн иргэд тэмцээр байгаа юм а. Харин энэ асуудал салбарын яам ямар байр суурьтай байгааг тодруулахад Тэсл хаалттай сонгож шалгуулалтууд бийлээ энэ одоо 44 настай сонсог. Тийм байж болохгүй гэсэн. Энийг нээлттэй сонгож шалгуулалт гэдэг дэлхийн нийт байдаг болохоос хаалттай сонгож шалгуулалт гэж хязгаарлагдмал сонгож шалгуулалт гэж байж болохгүй асуудал шүү дээ гэсэн чинь. Тэгээ энэ мэтлэн зүйлүүдээс болоод өнөөдөр энэ шудрагт ээлт бод шилэн тал руугаа явахгүй бол хаалттай ч юм уу хязгаарлагдмал байдлаар ингээ яваад байвал энэ асуудал цаашдаа угжирна. Би бол энэний эсрэг одоо зогсоод ер нь бол энийг нээлттэй явуулах ёстой гэдэг зарчмыг барьж ажиллав. Энээс болоод одоо төрийн өмчийн компани, орон нутгийн компани хоёр эвсээд одоо тийм ч өөрсөндөө зориулж одоо тийм нэг хязгаарлалт сонгон шалгуулалт хийж байгаа нь бол одоо хуулинд бол яасан нь ч болохгүй. Энэ хууль байхгүй юм. Байхгүй юм. Журам гаргаж ингэж хийнэ гэдэг бол угаасаа энэ хуулийн юм бол буруу гэж үзэж байна. Хуулинд байхгүй юм бол бид нар бол хуулийн байхгүй юмар бол яасан ч хийж болохгүй гэдэг нь байр суурин дээр бол хатуу байгаа. За ямартайч энэ журмыг цуцлуулах тал дээр анхаарч ажиллаж байгаагаа салбарын сайд нь онцоллоо. За түүний хэлсэнчлэн энэхүү журмыг цуцлавал малчит малын бэлчээрийн талбайтайгаа үлдэх боломжтой болох юм аа.